бүлэг 117 дуусан мэдээлэл явуулсан шүү. Бүгдээ сайтаас хойшлох багийн болон бүлэг газар дээр ажиллаж байна. Нийт эрүүл мэндийн салбарын хамт олноос салбарын нэр хүндийг бас сэвтүүлсэндээ уучлалт хүсэж байна. Ийм эзэнгүү төртэй тий бүр ийм эзэнгүү Монгол иргэд бүр ийм хинж биш байгаад үнэхээр харамсалтай байна. За эрүүл мэндийн тухай хуулийн 28-ын 4-ийн 2-т заалтыг зөрчсөн түргэн тусламжийн төвийн захирал энэрл эмнэлгийн захирлуудад бол биднээс нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн хэлтсийн дарга мөнгө дэлгэр нарт бол одоо үүрэгт ажлаас нь чөлөөлөх ийм арга хэмжээ авах болно. За үзэгч та бүхэнд энд байгаа бас самбар дээр бичгийг харуулхад нийслэлийн инэрл эмнэлэг ICO 9001 2015 чанарын менежментийн тогтолцоог хэрэгжүүлэн ажиллаж байна гэж бичсэн хэдиж одоо хаалганаас 200 метрийн зайдал зориод ирсэн өвчтнөө нүдэн дээрээ амьсгал хураахыг нь харсан ийм менежменттэй эмнэлэг байгаа. Сайн байна уу та? Өөрөгийн имэйл сайтаас явж байгаа маа болор туяа гэж сэтгүүлж байгаа. Танай орлогч юм дарагтай юм уу? Дарагтай чи яаж уулзах уу? За та хэлээд өгөөч түүнд хүлээж. Өнөөдөр 9-р сарын 9-ний өдөр яг энд амьсгалан давчтаад хөл дээрэж тогтож чадахгүй болсон 35 настай Монгол улсын иргэн эрэгтэй энд сууж байгаад амь насаа алдсан байдаг. 7-р сарын 3-ны өглөө. Монгол улсыг ийм эзэнгүү төртэй тий бүр ийм эзэнгүү Монгол иргэд бүр ийм хинж биш байгаад үнэхээр харамсалтай байна. Тэрээр PCR шинжилгээний хариугаар коронавирустай батлагдсан. За ингээд 103 дуудсан, хүсүүтэд хандсан, өрхийнхөө эмнэлэг рүү залгасан. За бүгд түүнийг хүлээж авах боломжгүйгээ тухайн үед илэрхийлсэн. Харин 103 2 удаа ирж үтсэн ч түүнийг орхиод явсан байдаг. За ингээд харьяаллынхаа дагуу нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа инэрл эмнэлэг дээр одоо очиж одоо эмчилгээ үйлчилгээгээ аваа гэж өрхийн эмчийн мэдээлснээр инэрл эмнэлэг дээр ирсэн боловч ийхүү инэрл эмнэлгийн үүдэнд эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадаагүй байж байгаад амьсгал хураасан юм а. Инэрл эмнэлэг дээр очиод хэдэн цагт очсон гинэ инэрл эмнэлэг дээр 10 өнгөрч явахд очсон юм шиг байна. 10 өнгөрж явахд очиод гадаад тэр чинь нөгөө гадаана тусгаарлалтын нөгөө цагдаа байдаг шүү дээ. Тэгээд тэнд нь мэдээл хэлээд инэрл эмнэлэг рүү дамжуулж хэлсэн гэсэн маа ингээ гадаа 2 хүн ирчлээ ковидтай гэж байна. Ингээ шинжилгээнийх нь хариу ингээд гарсан юм байна гэд цагдаагийн байгууллагад дамжуулсан гэж хэлж байгаа. Тэр хооронд буцаагаад манайх авахгүй тий манай харьяалын хүн бишээ. Хойшоо дүүргийн эмнэлэг рүү яваа гэд дүүргийн эмнэлэг рүү явсан маа. Дүүргийн эмнэлэг рүү ороод тий нөгөө хойшоо тойроод явдаг шүү дээ. Тэгээд дүүргийн эмнэлэг дээр очисон чинь үгүй дүүргийн эмнэлэг чинь ингэж хүлээж авахгүй манай дүүргийн ковидтай хүмүүсийг гутлын инэрл эмнэлэг хүлээж авч байгаа гэд. Тэгээ буцаад инэрл эмнэлэг дээр ирсэн маа. Буцаад инэрл эмнэлэг нь авахгүй гэд тэр хооронд чинь одоо ингээд нэлээ явна штэ бас тий ингэж тойроод буцаад ирэх хугацаанд тэгээд би энэ бүр ингээд сольдоод би явж чадахгүй нэ гэд суусан гэж байгаа.
Тэгээд за одоо яах вэ гэд би нэг усуумаар байна гэд. Тэгээд манай үеэл ах нэг усуулгаад тэгээд яг тэр бурхан болсон газараа тэр хоёр суусан маа. Тэгээд би энэ бүр ингээд сонирн болж байгаагаас хажууд хүн анзаарна шүү дээ тий. Тэгэнгүүтээ ахаад 103 дууцсан маа. 2 удаа 103 дуудаад 2 удаа дуудсан 103 нь хурд ирсэн гэсэн. Дуудаагүй инэрэл эмнэлгийн яг тэр хашаараа ингээд ордог тэр үүдэнд нь 103 машин ирээд 103 эмч ирж үзэхдээ яг зэрэгцээл манайхаа суулгаас юм. За ийхүү Монгол улсын иргэн эмнэлгийн хаяанд цементэн дээр гудамжинд амь насаа алдсанаас хойш 66 өдөр өнгөрч байгаа юм. За бид ил асуудлыг яагаад сөхөх болов гэвэл 66 өдрийн дараа инэрэл эмнэлгийн дарга хариуцлага хүлээлээ. За нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бэмд оржээ мэдээлснээр инэрэл эмнэлгийн даргаыг ажлаас нь чөлөөллөө гэсэн хэдий ч инэрэл эмнэлгийн дарга ажлын байран дээрээ байж байгаа юм. Түргэн тусламжийн төвийн захирал, за инэрэл эмнэлгийн захирлуудад биднээс хариуцлага тооцож байгаа. Үүрэгт ажлаас нь чөлөөлөх ийм арга хэмжээ авах болно. Өчигдөр буюу 9-р сарын 8-ны өдөр Талигаачийн ар гэрийнхэн инэрэл эмнэлгийн даргатай уулзахаар ирэхэд тэрээр өрөөндөө байсан бөгөөд зүхтаагаад явсан. Танаас нэг тодруулан яриа авчиж болох уу? Өсгөр би. За зөв яг тэр юу авчих юм уу? Хангу имжлэр хийсэн дараа олон ч юм уу тий? За. Амар төвшин даргаас нэг хэдэн асуултын тодорхойлол авах гэсэн. Танаас нэг 2-3 асуулт агсан хааж одоо. За. Та хийцээ яриа өгөх боломжтой бол. За тэр хүмүүсээс юу нэг түүх үлээх сууж байгаа. За тэгээ. За би та бүхэнд 2021 оны 7 дугаар сарын 4-ний одоо сонин болон вебсайтууд дээр гарсан одоо нэгэн мэдээг уншиж өгье. Хариуцлага алдсан инэрэл эмнэлгийн дарга нарыг ажлаас нь чөлөөлөв гэсэн ийм гарчигтай мэдээллүүд ингээд тухайн одоо өдөржингөө буюу Талигач иргэн асуурсны маргаашнаас нь ингэж хөвөрч эхэлсэн. За энэ мэдэн дээр хариуцлага алдсан дарга нарыг ажлаас нь чөлөөлөв нийслэлийн Баян Зүрх дүрэгт байрлах инэрэл эмнэлгийн гадаа өчигдөр ковид-19 салбараар өвчлсөн хүн асуурсан харамсалтай яриг гарсан. Тэгвэл уг асуудалд хариуцлагагүй хандаж яаралтай тусламж үзүүлэх арга хэмжээг шуурхай удирдлагаар хангаж ажиллаагүй эмнэлгийн 3 даргаыг ажлаас нь чөлөөлжээ. За тодорхойлбол нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн хэлцэн дарга мөнх дэлгэр инэрэл эмнэлгийн дарга амар төвшин яаралтай тусламжийн 103 төвийн дарга Пүрэв Даш нарыг ажлаас нь чөлөөлөх арга хэмжээ авсан байна гэсэн ийм мэдээлэл орсон. За гэвч өнөөдрийн байдлаар инэрэл эмнэлгийн дарга амар төвшин ажлаасаа чөлөөлөгдсөн хэдий ч эмнэлгийнхаа одоо өрөөнд сууж яадаг. За тэр бүхэл 8 дугаар сарын 2-нд нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бямд оржийн гаргасан шагнах тухай тушаалыг уншаад эмнэлэг дотроо хүмүүсийг шагнаад зогсож байсан юм аа. За ажлаасаа чөлөөлөгдөд хариуцлага алдсан хүн цагаан халаадаа нөмрөөд эмнэлэг дотроо хүн шагнаад зогсож байж болох юм уу? За ажлаасаа чөлөөлөгдсөн хүн 2 сарын дараа өрөөндөө ингээд сууж болох юм уу? За бид энэ талаар мөн нийслэлийн одоо энэ эмнэлгүүд хотын дарга Сумья Авазрын бас мэдээлэл байдаг учраас түүний хэвлэлийн төлөөлөгч рүү бас утсаар холбогдож энэ талаар тодруулсан. За бидэнд одоо иргэн бас тайлбар мэдээлэл өгнө гэдэг ийм хариултыг өгсөн байгаа.
Аюул тул тушаалаа. Нийслэлийн өрөөндийн тэргүүний ажилтны цогцлогоор шагнав. Нийслэлийн сүлжээний төсөөлж ажиллаж, өрөөндийн хасын дараа тэгээд болж. Тэгээд өнөөдрийн байдлаар бол хөшгөний араар жүжиг тоглол бүр ард түмнөө тэр жигт нь хуураад байгаа дүр зургийн дийлэг харагдаад байна л да. Тэ нэг юм дээр нэг энэ дээр гарч ир за халлаа гэл дараагийнх дээр нь буцааж тийм дараагаар тавилаа гэл. Ер нь бол хариуцлага хүлээх ёстой. Тэ бид нараа нэхүүлээд байхгүй угаасаа хариуцлага хүлээх ёстой байх гэж бодож байгаа. Үнэхээр тэ Монгол хүний амь гудамжинд эрсдэх нь зөв юм уу? Тэ үндсэн хуулиндаа Монгол хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой гэж заасан байгаад бид нараар хэлүүлдэггүй. Одоо эрүүл мэндийн яамныхан сайд дарга нар угаасаа бүгд мэдж байгаа. Тэгэхээр бид нараар нэг хэлүүлээд авахгүй. Тэ одоо биднээс илүү л одоо хүнлэг хүмүүс тэр дээр ажиллаж байгаа байх гэж бодож байгаа. Яагаад гэвэл эмнэлгийн байгууллага гэдэг бол үнэхээр өөрөө ядарч исэн ч бусдын төлөө гих сэтгэлдээ байна гэж тангаргуур гэсэн хүмүүс байгаа х тийм. Тэгэхээр бид нараар нэг хэлүүлээд авахгүй ажил үүргээ гүйцэтгээд тийм. За инэрл эмнэлгийн дарга ассан амар түвшин рүү уцаар холбогдох гээд үзье. Ирээс текстэд дугаар байна. Уучлаарай. Таны залгасан дугаарын орох ярианы эрх төр хаагдсан байна. Дараа дахин залгана. Sorry. The number you have dialed. За энэ утсан болохгүй байгаа юм байна. За тэгвэл эмнэлгийн орлогч дарга одон чимэг рүү залгаад үзье. За өчигдөр бол эмнэлгийн орлогч дарга одон чимэгтэй талигаачийн арга гэрийнхэн уулзсан. За яагаад талигаачийн арга гэрийнхэн уулзсан бэ гэхээр Монгол одоо ёс уламжлалаа бодоод талигаачийг өнгөрснөөс хойш 49 хоногийн дотор хил ам бид гаргаагүй. За ингээд биднээс одоо төр уучлалт гуйлаа гэж олон нийтийн өмнө зарласан ч инэрл эмнэлэг, эрүүл мэндийн яам, нийслэл эрүүл мэндийн газар, хотын удирдлага гэд нэг ч хүн уучлалт биднээс бичлэн одоо гуугаагүй. Тийм учраас инэрл эмнэлэгтэй хамт олон бас удирдлагуудтай уулзах гээд ирсэн боловч биднийг одоо талигаачаар гэрийнхэнтэй уулзах шаардлага байхгүй, алба байхгүй гэд өрөөнөөсөө хөөж шахуу гаргасан гэдэг ийм мэдээллийг бидэнд өгсөн байгаа. За болсон үйл явдлыг бичсэн бас бичлэгч бас үзэгч та бүхэнд үзүүлнэ. Түр авлын гүйцэтгэгч юм уу? Аха. Би шинэ байгууллага хам биш. Бүх дэлгэрэнгүй мэдээлэл хааж байгаа. Хамгийн дараач хэдэн сарын хэдэн өдрөөс эхлээ халагдсан гэлээ? Та одоо тэгээд бүх юм нь орлож явж байгаа юу? Сайн байна уу? Одон чимэг дарга мөн үү? Тийм байна. Би нүрэг эмийн сайтаас болор туяа гэж сэтгүүлч ярьж байгаамаа. За би сайт мэтд ярилцлага өгөхгүй. Яагаад? Танах. Байна инэрл эмнэлэг. Сайн байна уу? Би нүрэг эмийн сайтаас болор туяа гэж сэтгүүлч ярьж байгаамаа. За. Танай эмнэлгээс нөгөө мэдээлэл авах гээд ирсэн. Яаж мэдээлэл авах вэ? Одоо нөгөө нэг улаан ус болохгүй гişтгэл ажил хангалттай байгаад байна. Чи одоо ингэ шууд улаан ус руу орж болохгүй шүү дээ. Уцаар чамаагүй л харин мэдээлэл авчмаар л байна л да. Танай орлогч дараа уцаа юусаа авахгүй. Даргач нь бас уцны холбогдох боломжгүй байгаа гэдэг. Тийм. Тэгэхээр энд байхгүй байгаа байхгүй юу? Хаана? Эмнэлэг дээрээ байхгүй байгаа мó? Тийм ээ. Одоо нийслэлийн цэцэг захиргааны 5 дугаар байр буюу нийслэлийн эрүүл мэндийн газрын байрладаг офисоос гараад явж байна. Тэгэхээр энэ офис дээр бид нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бямд орчтой уулзахаар ирсэн боловч ажил дээрээ байхгүй байна. За түүний хувьд өнөө маргааштай ирэхгүй гэсэн ийм тайлбарыг чанарын одоо хэлтсийн дарга эмэгтэй нь бидэнд тайлбарлаж хэллээ. За ингээд бид түүнтэй уцаар холбогдохоор дөнгөж сая 2 удаа одоо дараалан залгасан боловч уцаа авсангүй. За тийм учраас ямар ч байсан дахиад мессеж бичээд үлдээе. За бид энд яах гэж ирсэн бэ гэхээр инэрл эмнэлгийн захирлыг хариуцлага хүлээлгэж байна гэд ажлаас нь чөлөөлөө гэсэн мэдгдлийг нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бямд орж 7 дугаар сарын 4-ний өдөр Монголын ард түмэнд мэдэгдсэн. За гэвч инэрл эмнэлгийн дарга 9 дугаар сарын 8-ны энэ өдөр буюу
өрөөндөө сууж байхыг нь талигаачийн арга гэрийнхэн орж ус дүрс бичлэг авч баталгаажуулсан байгаа. За мөн тэгээд дээр нь нийслэл эрүүл мэндийн газрын дарга Бэмб Доржийн 8 дугаар сард гаргасан шагнал гардуулах тухай одоо тушаалыг уншиж танилцуулаад ажилтнуудаа одоо шагнал гардуулж байгаа бичлэгийг бид мөн олж авсан юм а. Ард түмний өмнө болохоор одоо тухайн хүн ажиллаа хийхгүй байгаа хариуцлага хүлээлгцэн гэсэн авчиг яг ачир дээрээ нөгөө хэрэг явдал намжсан 2 сарын дараах нөхцөл байдлаар бол ямар ч хариуцлага хүлээгээгүй тэр хүн өнөөдөр хэвийн ажиллаа үргэлжлүүлж байгаа ийм одоо дүр зурагтай байна. За тэгээд тэр асуудал дээр танахад хэлхийн багвар хийжсэн тухай үедээ за тэгээд ингээд 3 хүн хариуцлага хүлээх боллоо. Ингээд инэрл хэмжээний даргаыг ажиллаас нь чөлөөлөлөө гэж хэлчихсэн. Гэтэл энэрл хэмжээний дарга одоо ажиллаа хийгээд явж байна. Бид нэр дөнгөж ажлын байранд ирсэн мэтлээ. Яагаад одоо ингээд хийгээгүй гэдэг шүү дээ. Би надад. Би ажил хүлээлцгээд байхгүй юу? Энэ хүн чинь шагнал гартуулаад хэлсэн шүү дээ. Тэр нь бол мэдэхгүй. Яг би очиж ажлыг хүлээлцсэн. Та ажиллаа хүлээлцсэн үг авсан юм байна. Хүлээлцсэн яагаад ч явсан. Одоо тэр даргын өрөөндөөс байгаа. Тэрийг бол би мэдэхгүй. Яаж одоо хин хариуцлага хүлээхийн за хүлээсэн хүмүүс буцаад ажилдаа орж ийн. Энэ хэдэн ард иргэдээ яагаад ингэж хуураад яваад байгаа юм? Ингэж хуурж байгаа учир нь хэнд хэрэгтэй юм? Тэрийг нь ерөөсөө нэг ойлгохгүй л байгаа л да. Инэрл эмнэлгийн удирдлагууд, нийслэлийн эрүүл мэндийн газар, хотын удирдлагууд ч тэр нэг ч удаа талигчийн арга гэр найс нөхдийг хүлээн авч биечлэн уулзаагүй. За тэрч битгийх л утсаарч эмгэнэл илэрхийлж уучлалт хүсээгүй байгаа юм а. За инэрл эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч захирал одон чимээг хүртэл мэдээлэл авах гэж очисон манай сайтын сурвалжлах багийг ярьслага өгөхгүйгээд буцаад тасалсан. Өөрөөр хэлбэл төр төлөөлж татвар төлөгчийн мөнгөөр цалинжиж байгаа тангараг өргөсөн удирдлага одон чимэг мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд заасан үүргээ умартав. За үгээрч зогсохгүй талигчийг хүлээж авахгүй гэд үүднээсээ буцаасан инэрл эмнэлэг талигчийг буцаасан тэр өдрөө буюу 2021 оны 7 дугаар сарын 3-ны өдөр өөр бусад хүмүүсийг хүлээж авсаар байжээ. За үүнийг талигчийн аргэр утсаараа бичлэгийн дүрс бичлэг болгон баталгаажуулсан байгаа юм. Өөрөөр хэлбэл танилгүй л болохоор одон чимэг амар түвшин нарын удирдах байгаа эмнэлгийн үүдэнд талигч өөд болж. Тэгэхээр архаг хууч өвчин байхгүй, арх хуугаагүй байсан задлан шимтгэлгээр тогтоогдсон байсан. За тэгээд коронавирусын үеийн одоо амьсгалын дутмагчлаас үүдэж насварсан гэдэг маань инэрл эмнэлэг хэрвээ хүлээж аваад ядаж амьсгалын аппарат зүүлгдсэн бол үдийд одоо амьд байхч магталтай байж гэж магталтай байсан. Тэ. Тэр бол тэр чинь зүрхэн зүгээр ажиллагаатай, тарих зүгээр ажиллагаатай. Тэ? Ганцхан амьсгал байхгүй учраас уушиг хаагдсан байхгүй. Тэрнээс тэн дээр одоо механикч болсон ийм аппарат ачаад дэмжигдсэн бол тэр хүн тэгэл өнөөдөр амьд л байгаа шин. Та бүхэн инэрл эмнэлгийн удирдлагуудтай гэдэг юм уу бичилж өрн уулзч үзсэн. Яагаад ийм юм болчихов? Яагаад хүлээж аваагүй юм те? Бид нар уулзахыг хүссэн. Гэхдээ бид нэр хийж хүлээж аваагүй. Нийслэлийн эрүүл мэндийн газрынхантай уулзсан уу? Эрүүл мэндийн яамныхантай ч юм уу? Уулзаагүй. Алинтай ч уулзаагүй. Тийм, манай үеэлэгч уцаар ярьсан байгаа. Тэгээ бид нартай ингээ бичиж уулзсан, маргааш нь ярина энэ гээд уцаар ярилцсан байгаа. Гэвч бид нартай нэгэн ч уулзаагүй, нэгэн ч бичиж уулзаагүй. Тэр тусмаа инэрл эмнэлгийнхэнтэй бид нар бүр уулзахыг хүссэн. Тэ хаалгын тогшоод ингээд ийм боллоо яваа ивэ гэд уулзгаа таалгыг гэдэг тэр оройно манай үеэлэгч бас тэ босоод манай ах дүү нар цуглараад уулзахыг хүссэн боловч эмнэлгэрүүч оруулаагүй. Эмнэлгэрүүч оруулаагүй. Нэг ч хүн гарч ирж бид нартай хүлээж авч уулзаагүй. Тэгээд яагаад ярьахгүй гуйлаа гэж хэвлийн хурал хэлэхдээ бол яриад байсан шүү дээ. Тийм хэвлийн хурал дээр яриаг. Тэгвэл инэрл эмнэлгээс ч уцтаагүй шүү дээ. Бид нэр ийм алдаа гаргачлаа. Тэ ядж уучлаараа ийм байсан шүү. Нэг ч хүн над руу яриаг. Үнэхээр тийм хариуцлага хүлээдэг хүмүүс муу юм бол одоо өнөөдөр ярих хэвээр. Тэг би бол зөндөөл хүлээсэн ярих бах гэд. Гэтэл өнөөдөр ерөөсөө тэгж ярьсангүй над руу. Нийт эрүүл мэндийн салбарынхаа хамт олноос салбарынхаа нэр хүндийг бас сэвтүүлсэндээ
уучлалт хүсэж байна. 49 хоногт надаас нэг уучлалт гуйчих болов гэж би горьдсон юм. Тэгээ хин нэг над руу ярих байлгүй дээ. Арайч дээ. Төр төлөөлж. Тэ? Төр төлөөлж юм уу? Эмнэлгийн төлөөлдөг юм яа. Даач тийм нэг ч хүн ярьсангүй. Тэгээ тийм учраас одоо би иргэний хувьд өөрийнхөө явах газраараа бол бүгднгээр нь одоо явъя гэж бодож байна. Яагаад гэвэл надаас нэг ч хүн уучлалт гуйсангүй. Тэнд зүгээр л нэг болох ёстой үйл явдал болоод өнгөрсөн юм шиг загналаа. Бид нэгнийгээ зүгээр нэг яваад очиход хайс түшээд ингээд хагас суугаа байдалтай амьсгал хураацсан байж байна. Яг ийм дур зэргийг хүн болгон харах ёстой юм уу? Тэгээ одоо хүнтэй ингэж харьцдаг бол одоо хууль нь яаж харьцах ёстой гэдгийг тэрүүгээр нь би одоо явшаас явъя гэж одоо түрүүчээс нь албан бичгүүд бол хургуулсан байгаа. Хаана таалагдж байгаа гэдэг. Тэгээд нөгөө ерөнхийлөгчд байгаа, ерөнхий сайдд нь байгаа, эрүүл мэндийн газарт байна. Нөгөө яамны задлангийн одоо нөгөө хийсэн эмнэлэг байна. Тэгээд тэр бүх хүмүүст нь руу явуулсан байна. Тэгээд хүлээлгсэн. Бичиг өгсөн байгаа. Сүүлийн 10 хоног согтуурууд гундаа байнга хэрэгж байсан гэсэн ийм За тэгэхээр нийслэлийн эрүүл мэндийн газраас тухайн үед хэвлэлийн урал хийхдээ онцолж хэлсэн бас нэг зүйл бол талигаач бол одоо архины хамааралтай хүн бай, архи хэрэгэлдэг хүн байсан. Тийм, архичин хүн байсан. Архичин хүн байсан гэдэг ийм мэдээлэл олон нийтэд 10 хоног архи ууж байгаад одоо ингээд энэ хүн ингээд өгсөө гэж одоо ард иргэдэд ерөөсө бүгдэнд нь нийтлэл сүрцэн шүү дээ. Тэгсэн. Гэтэл тэр хүн маань бол ажиллаа хийжсэн. Бид нар урланд нь очсон. Одоо сүүлийн захиалга аваад бэлдээд байж исэн зураач байсан юм тийм. Зураач тэгээ нөгөө төмөр чулуугаар ийм сэлбэр хийдэг юм хүн байсан байхгүй юу. Тэгээ сүүлийнх нь цалины захиалга нь хүртэл ширээн дээр нь байж илээ өрөөстэй. Тэгээ 10 хоног архи ууж байгаа хүн тийм ажил хийх үү? Архины шил олдоогүй, шил битгэл архины бөглөөч олдсонгүй хэрэгэрээсэн. Тэ яг л нэг айл ямар байдаг. Хоёр өрөө байдаг. Нэгэнд нь ажиллаа байдаг. Нөгөө талд нь нөгөө өдрийн цагаар хоололж унталсан ийм хоолны өрөө маягаар ашигладаг юм. Хоол уус хүнсний юмд хөрөгчөнд нь байсан. Тэр эмчийн бичиж өгсөн нөгөө коронагийн үед уус нэг ямар юм юм байдаг штэ. Тэр юм нь ингээд талын нууцсан тал нь нөгөө орныхоо талууд ингээд зүүцсэн билүү ингээд тавьсан байжсэн гэж бодчихсан. Коронотой тэ ажил ихтэй байгааг би ойлгож байна л да эмчнэрийг бол тэ тэгтээ өөрөө амьсгаланд давхцаад хамаг үеинд мэдээж тэр чин амьсгал хураах гэж байгаа хэцүү болсон хүн хөхрөө зүгээр эмч биш хүн баг хараад мэдхээр л болсон хүн явж байгаа шүү дээ тэ. сайхан итгэж байгаа энэ сайхан Монгол улсын эрүүл мэндийнхэнтэй бүгдэнд баярлалаа. Тэгээ тийм хүн очиж байхад яагаад тийм анхан шатны тусламж үзүүлээгүй вэ гэдгийг л би 100% тайлбар аваад энэ ард иргэдэд ийм байсан шүү уучлаарай тий. Тэр 10 хоног архи уусан гэдэг тэр мэдээлэл хин хаанаас анх нь бичиж өгсөн тийм ээ. Тэр одоо энэ хүнийг ахиж нэр усын залруулад өгөөч гэдгийг л тэрний төлөө л яваад байна. Хүнлэг байдал дутагдаж тийм. Тэрнээс одоо манай дүү маань ганц охинтой мэдээж одоо баг наа чин песмэс ухаад юу болж ин яаж ин хийчих юм 11 настай хүүхд мэдэн шүү дээ. Гэтэл ганц аав нь яагаад 10 хоног архи ууж агаад өгцэн гэдэг юм Монгол нийтээрээ тавигдчихваа. Тэрийг үзээд тэр хүүхд ямар сэтгэл төрөх вэ? Тэн дээр бас айгүй эмзэг баг. Тэгээ энэ нэр усын яаж залруулж өгөх юм, хэн яаж уушлах байх юм гэдэг. Ажиллаа хийж байгаа хүмүүс нь сэтгэл зүрхнээс хандаасаа үнэхээр ачаалтай байгааг л бид нар ойлгож байгаа тийм. Гэхдээ харсаар байгаад тийм гудамжинд
хүндүүд амьааргүй байна гэдэг зүйл дээр л бид нэр амар сэтгэл эмзэлж. Зургийн тэр тухайн өдөр ээлжинд гараад манай ах дээр очиж үзлэх хийсэн эмч хүртэл хариуцлага хүлээх ёстой гэж бодож байгаа. Яагаад ковид тусчаад тийм хүнд байдалтай байгаа хүнийг орхиод явж чадж байгаа тий. Эмч хүн хараад ангилах чадвартай байгаа хөвчтөнгөө тий. Энэ хүнийг яаралтай авч авах хэрэгтэй. Энийг бол өөрөөр ингээд явуулчих болох юм байна гэж гэх чадвартай байх гэж бодож байгаа. Тэр хүн хүртэл ингээд орхиод явж гин тий. Гэтэл бид нарыг тэнд ингээд ахыгаа ингээд тий бурхан болсныг хараад тэнцээ бүр хитэн цаг хүлээгээд сууж байхад эмнэлгийн үүдэнд түргэний машинаар хид хідэн удаа хүн ирээд эвтрүүлэлт хөвтөж байгаа. Өөрийнхөө унаагаар ирээд хөвтөж байгаа хүмүүсийг ч авж байгаа. Тэр бичлэг нь одоо надад бас байна тий. Яагаад хүний амьдралыг ингээд оронгоор нь эргүүлжтэй гуйлагчин төвлөгчин архичангаар нь дуудаж ингэж хийлж чадчихна гэдэг дээр бас үнэхээр гос гомдолтой байгаа. За эрүүл мэндийн тухай хуулийн 28-ын 4-ийн 2-т заалтыг зөрчсөн түргэн тусламжийн төвийн захирал за энэрл эмнэлгийн захирлуудад бол бид бас нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн хэлтсийн дарга мөнгө дэлгэр нарт бол одоо үүрэгт ажлаас нь чөлөөлөх ийм арга хэмжээ авах болно. Би нүрэг имийн сайтаас болор туяа гэж зэтгүүлж ярьж байгаамаа. За би сайт мэт дээр болохгүй. Би ажил хүлээлцгээд байгаа байхгүй. Энэ үн чинь шагнал гаргахад тийштэй дээрээ болно. Хараа. За ийхүү нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга Бэмжов, энэрл эмнэлгийн дарга Амар Түвшин нарын хариуцлага хүлээв хэмээх жүжигийн хэсгээс бид баримттайгаар үзүүллээ. Тэд олон нийтийн өмнө эмигнэж байна. Уучлалт хүсье. Хариуцлага алдсан хүнээ ажлаас нь чөлөөллөө гэж ердөөл жүжиг тоглож байж. За үүнийхээ хажуугаар талигчийг архичин зойрын давхарт амьдардаг байсан, гэр нь муухай байсан гэх зэргээр нэр төрийг нь шороотой утгасан юм. За үүнийхээ төлөөч тэд хариуцлага хүлээсэнгүй. Тэгээ сүүлийн 10 хоног цогтууруулах ундаа байнга хэрглэж байсан гэсэн ийм талигчийн ар гэр Монголын төрөөс нэг л зүйлийг хүсэж байна. Талигчийг үхэл рүү түлхсэн, хуулиа мэддэггүй, дампуу эрүүл мэндийн системийг нэр төрийг нь шороотой хутгасан төрийнхнийг хариуцлага хүлээгээсэй л гэж хүсээд байгаа юм. Эдгээр хүмүүс хариуцлагаа ухамсарлах ёс зүйн тэгвэл хотын дарга Сумья Озар хариуцлага хүлээлгэж чадах уу? Хотын дарга Сумья Озраа иргэн чинь гудамжинд эмнэлгийн тусламж авах гэж очиод эмнэлгийнхаа үүдэнд өнгөртлөө нийслэлийн эмнэлгүүд эрүүл мэндийн газрууд чинь дампуурчгаад байна. Бүдэг 117 дуусан үедээ явуулсан шүү. Бүгд мессеж хийж байгаа юм байна.